амьдарч байна. Хөдөлгөөн үргэлжилсээр. Өндөрт хүрэх замд бид таны хөтөч. Хот амьдарч байна. Өглөөний завгүй хэмнэл, ажил руу яаран алхах хүмүүс, амжилт руу тэмүүлсэн зүрх сэтгэлүүд. Энэ бүхэн хөдөлгөөнөөр өрнөдөг. Харин бид тэр хөдөлгөөнийг тогтмол, аюулгүй, хурдтай байлгахын төлөө ажилладаг. Бидний бүтээж байгаа зүйл бол зүгээр нэг цахилгаан шат биш. Энэ бол хүмүүсийн мөрөөдөлд хүрэх гүүр, хөдөлгөгч хүч, өргөгч цамхаг. Ажилдаа зорих залуус, амьдралын шинэ үеийг угтаж буй гэр бүл, бизнесээ өргөжүүлж буй удирдагчид, бид таны дээшлүүлэх хүч. Хүн бүрийн алхамд итгэл найдвар, амжилтын эрмэлзэл байдаг. Тэр алхмыг бат бөх болгох нь бидний үүрэг. Туршлага, ур чадвар, инженерчлэлийн шийдлүүд. Эдгээр нь бидний тогтвортой хөгжлийн баттай эх суурийн үндэс. Хөгжлийг зогсоож болохгүй. Бид илүү өндөрт, илүү аюулгүй, илүү ухаалаг системийг бий болгохын тулд ажилласаар байна. Технологи хөгжих тусам бидний шийдэл илүү төгөлдржих болно. Бид таныг зөвхөн нэг давхраас нөгөө давхар руу биш. Бид таныг өнөөдрөөс маргааш руу, таныг ирээдүй рүү хөтөлнө. Учир нь бидний зорилго бол таны хүсэл тэмүүллийг бодит болгох тэр хөдөлгөөнийг бий болгох юм. Бидэнтэй хамт итгэлтэйгээр, бидэнтэй хамт амжилт өөдөө, бидэнтэй хамт илүү өндөрт, бидэнтэй хамт хөдөлгөөн үргэлжилсэн. Дээшлэх бүрд тань хамт. Өрнөх хүч инженеринг.